За, За, интерактив хичээл. Өнөөдөр хоёулаа ямар хичээл хийх үү? Өнөөдөр Ажил сонгоорой за юунуудаа. За. Доош явуулж л. Өө, би ч таймна. За. Би түүхийн хичээл дуртай болохоор түүхээ их сурвалж гээд. За, тэгээ. За. За. Ой. Үчи. За. За. Би хаана байна? Сайн уу? Чи лабораторид байна. Лабораторио. Би яагаад энд ирчих вэ? Бас би маш цэвэрхэн болчихож. Чамайг археологич мэргэжилтэй хүн энд авчирсан. Тэр биднийг үргэлж хайрлан хамгаалдаг. Бас чам дээр байгаа мэдээллүүдийг тайлж хүн төрөлхтний түүхийг баяжуулдаг юм. Тиймээс чи одоо эд өлгийн сурвалж болсон. Хөөх, тийм үү? Та хоёр ч бас надтай адилхан эд өлгийн сурвалж юм уу? Эд өлгийн сурвалжид туслаарай. Монголын Энэ хоёр хэн бэ? Эд үргэлжийн сурвалж. Чи Монголын нууц түвшиг уншиж үзчихсэн үү? Үгүй. Эд өлгийн их сурвалж гэхээр Энэ. Тийм. Эд өлгийн их сурвалж гэхээр нөгөө чулуун баримал, чулуун дээр үгс хийсэн. Би аха. За. Аман Аман сурвалж. их сурвалж. Аман сурвалж нь домогт үлгэрүүд. Хаан домог үлгэр. Ой. Хий. За, Монголын нууц товчоо бичгийн. За, Монголын нууц товчоо бичгийн их сурвалж. Ном. За. Зөв байна. За. Зөв байна. Аман сурвалж, та энэ бүхнийг яаж мэддэг юм бэ? Аман сурвалж үргэлж ард түмний дунд оршсоор ирсэн сэтгүүлч шиг олон амар зүйлийг гэсэн үг. мэддэг. Ёстой гоё. За. Ойлгомжтой тийм. Тийм байна. Доорх өгөгдлүүдээс аман сурвалжийн онцлогуудад хамаарахгүй нь аль нь вэ? Үес Үес үе дамждаг мөн хад чулууны бичээс энэ биш энэ биш. Ам дамжиж өвлөгдөн үлгэр домог. Үлгэр домог хууч яриа. Тэгэхээр Б. Б гэсэн. Хад чулууны Зөв байна. бичээс. Зөв байна. За, цааш явъя. Биднийг бүх хүмүүс хайрлан хамгаалдаг уу? Харамсалтай нь үгүй. Хамгаалдаг хүмүүс байгаа ч булш бунхан тонон дээрэмддэг, нуун дарж устгадаг, хил дагуулан худалддаг, бидэн дээр сараачиж бас эвдэлдэг хүмүүс байдаг. Яаж байгаа юм бол? Тийм. Дин. За, сонсъё. Түүхэн эх сурвалжууд хадгалагдан үлдэхэд саад болдог хүний сөрөг үйл ажиллагаануудыг олно уу? За, булш бухан тонох. За, нэг хайрлан хамгаалах, эжин зүй үйлдэл, бол устгах үгүй хийх, Ёстой болохгүй тий. ёстой болохгүй гурав. Гурав. Тэгэхээр саачих, дарж баллах, болохгүй. Дөрөв. Тэгээд хадгалах, хамгаалах, зөв, үр хаажтай өвлүүлэн үлдээх, зөв, судалгааны эргэлтэд оруулах, зөв, үнэ цэнийг нь ойлгохгүй байх, буруу. Мэдлэггүй байх, бас буруу. Өөртөө л хадгалах, буруу. Түгээж дэлгэрүүлэх хэрэгтэй тий. Тийм. За, ингээд За, тэгэхээр 1 3 4 4 8 9 10. А, энэ нь. Тийм байна. Зөв байна. Ямар аймаар юм бэ? Хэрвээ намайг археологчид олоогүй бол би ч бас тийм хувь заяатай болох байжээ. Магадгүй. Гэхдээ хайрлан хамгаалах нь зөвхөн түүхч, археологчдын үүрэг биш л дээ. Археологч, түүхч, андгарлагч, алдартай Түүхэн хүмүүс эх сурвалжийг хадгалан хамгаалж өвлүүлэн үлдээх нь бүх үүрэг юм. Бүх хүмүүсийн үүрэг юм. Зөв байна. Бүх хүний үүрэг юм бол яагаад Хүн төрөлхтний болон Монголын түүхэнд оруулах хувь нэмэр түүхийн эх сурвалжийн үнэ цэнийг бүрэн гүйцэд ойлгож ухааралгүй. Зөвхөн өөрийн эрх ашигыг боддог учраас л. Хүүй, намайг хааш нь авч явж байгаа юм бол оо? Санаа зоволтгүй. Биднийг хамгаалж олон нийтэд үзүүлэх зорилгоор тус тусын газар руу нь явуулдаг юм аа. Сайн яваарай. Сайн яваарай. За. Түүхэн Түүхэн эх сурвалжуудыг хаана хадгалдаг вэ? Түүхэн эх сурвалжууд хадгалах газар аман сурвалж, бичгийн сурвалж, эд дэлхийн сурвалж, за архив музей, ард түмний дунд. Архив бичгийн сурвалжийг архивд хадгалдаг. Тийм. Эд үлгийн сурвалжийг ард түмэн дунд. А, музей дунд. Тийм, музей дунд. Тэгээ бичгийн сурвалж, аман бичгийн сурвалжийг архивд хадгалах.. Тийм. Архивд хадгалдаг Аман сурвалжийг ард түмний дунд. Зөв байна. Зөв байна. Цааш явъя. За. Түүхэн эх сурвалж гэж юу вэ? Эртний хүмүүсийн амьдралын ул мөрийг хадгалсан аливаа зүйлс түүхийг хайрлан хамгаалах үүрэгтэй материаллаг зүйлс, бичгийн болон материаллаг түүхийн дурсгал. За, түүхэн эх сурвалж гэж юу вэ? Үүрэгтэй Эртний хүмүүсийн амьдралын ул мөрийг хадгалсан аливаа зүйлс мөн биз дээ. Мөн гэж бодож байна уу чи? Түүхийг хайрлан хамгаалах үүрэгтэй материаллаг зүйлс. Аха, эртний хүмүүсийн. Зөв байна. Тий. За. За. Сонсъё. Түүхэн эх сурвалжийг жишээтэй нь зөв тохируулна уу? Ид дэлхийн сурвалж, Алангуй эхийн домог, багаж хэрэгслийн булш, буухан, аман сурвалж, Алангуй эхийн домог, бичгийн эх сурвалж, Монголын нууц товчоо. Зөв байна. Хараа. За. Эртний олдворыг сэргээн засварлах, жинхэнэ дүр төрхийг тодруулах үйл ажиллагааг хаана хийдэг вэ? Лаборатори. Зөв байна. Номын Энийг манай хичээл дээр зааж байсан. Тий. Түүхийн эх сурвалжийн зөв ангиллыг олно уу? Түүхийн эх сурвалжийн зөв ангилал бичгийн түүврийн олдворын олдворын. Аман эд бүлгийн бичгийн аман эд бүлгийн штэ. Бичгийн аман эд бүлгийн. Хоёулаа тэг. Аа. Зөв байна. Аа, би а б энэ ингээд яах юм. Аа. За, түүхэн эх сурвалжийг хэн бүтээдэг вэ? Амьтан хүн, хүн ба амьтан, хүн ба амьтан, хүн, хүн ба амьтан. Аха, хоёулаа. Хүн ба амьтан хоёулаа. Мм? Тэгэхээр амьтан хүн, хүн бүтээдэг юм байна. Аа. Тэгэхээр амьтад ярьж болдоггүй шүү дээ. Тэгэхээр хүн бүтээдэг юм байна. Зөв байна. За. За. Бичгийн эх сурвалжийг архивд хадгалдаг. Энэ ойлголт үнэн үү? Үнэн. Үнэн. Зөв байна. Зөв байна. Одоо хоёулаа 7 дахь асуулт руу Тийм байна. Бид өнгөрснийг танин мэдэх. Үүний тулд бидэнд тусалдаг. Тусалдаг. Цэгийн цэгийн оронд тохирох үгсийг сонго. Бидний өнгөрснийг танин мэдэх боломжтой. Үүний тулд бидэнд түүхэн эх сурвалж тусалдаг. Зөв. Зөв байна. За. За. За, сонссон юм байна. Бат тайхар чулууны байгалийн дурсгалт газраар аялахдаа хормой хэсгээр бичигдсэн Монгол төвд бичгийн дурсгалыг олж харжээ. Бат ямар үйлдэл хийвэл зохимжтой гэж бодож байна вэ? А. Хүмүүс дарж баллахгүй гэж хэмээ чимээгүй орхино. Буруу те? Хараад л өнгөрнө. Бас буруу. Гоё хараад тэгээд мэдлэг олж авах гоё шүү. Тэ? Тийм. За. Гэхдээ хараад л өнгөрч болохгүй шүү дээ. Тэр хүн л зөвхөн өөр харчихна. Тэгэхээр зургийг дарж ангийнхандаа танилцуулан бэлтгэл Түгээнэ. Энэ зөв. Зөв те? Бусдад түгээн дэлгэрүүлж илтгэл тавина те? Тийм. Илтгэл тавь. Илтгэл тавих хэрэгтэй. Зөв байна. Зөв байна. За, бусдад түгээх нь чухал. Мэдлэгээ бусдад түгээж төлөв. Олон мянган жилийн өмнөх хүмүүсийн эдэлж хэрэглэж байсан эд зүйлсийг нээн илрүүлж шинжилдэг буюу эд бүлгийн судалгаа хийдэг мэргэжлийн хүмүүсийг хэн Археологч гэнэ. Зөв байна. Ингээд зөв байна. За, хамгийн Хүмүүсийн эдэлж хэрэглэж хийж бүтээсэн материаллаг зүйлс бол сурвалж юм. Эд хүмүүсийн эдэл хэрэглэж хийж бүтээсэн эд бүлгийн эд бүлгийн сурвалж. Бичсэн гэхээр бичсэн, аман гэхээр ам дамжсан. Тийм, ам дамжсан. тий. Тийм. Бүгдийг зөвчлээ. Нэг ч алдсангүй те. Аа, нэг алдсан юм байна. Амина. Чи энэ хичээлээс ямар зүйл сурч авсан бэ? Түүхийнхээ хичээлийг илүү сайн бататгаж, илүү сайн ойлголоо. Аха, би ч эд бүлгийн баримт гэж байдаг юм байна. Аман сурвалж, бичгэн сурвалж гэж байдаг юм байна. Хөөе, камера эд бүлгийн чинь хүмүүсийн эдэлж хэрэглэж байсан, дээр үеийн хүмүүс эдэлж хэрэглэж байсан, хийсэн зүйлүүд тий. Аман болохоор ам дамжиж ярьсан домог, үлгэр. Аха. тий. Монголын нууц товчоо. Тийм, Монголын нууц товчоо. Би үгүй ачаад уншина. Би ч уншина. Сонирхолтой юм байна. Тийм байна. Гоё байлаа шүү.